Гайлын ерөнхий газраас хэрэгжүүлж байгаа захим шинжилтийн хөтөлбөрийн хүрээнд Улаанбаатар хотын гайлын газраас өнөөдөр 2 гайлын хяналтын бүсдэр энэ захимаар өөрөө мэдүүлэх ийм корнер буюу энэ буланг бас үйл ажиллагаанд нь нэвтрүүлж байна. За энэ гайл цэг эмнэ гэсэн портал системээр иргэн аж ахуй нэгжүүд иргэний хувьд 13 төрлийн лавлгаа үйлчлэгээ гайлын байгууллагатай холбоотой, аж ахуй нэгжийн хувьд бол 33 төрлийн лавлгаа үйлчлэгийг авах боломжтой байгаа. Иргэний хувьд бас иргэн гэсэн сонголтоор ороод байгууллагын хувьд бол регистрийн дугаар мөн одоо гадаадын иргэний хувьд бас гайлын байгууллагад гайлын мэдүүлгийг захимаар нөхөн бичих боломжтой байгаа. За тэгээ энэ гайл цэг эмнэ гэсэн портал систем рүү хандаж энэ гайлын үйлчлэгийг авснаар иргэн өөрөө улсын хилээр Монгол улс руу импортоор оруулж ирж байгаа эсвэл экспортоор гаргаж байгаа бараа тээврийн хэрэгслээ захимаар мэдүүлэхээс гадна тухайн одоо бараа тээврийн хэрэгсэл хаана явж байгааг бас давхар шууд real time харах боломжтой. Дээрээс нь гайлын бүрдүүлэлтийн энэ цогц үйл ажиллагаа маань яг одоо ямар үе шатантай явж байгаа. Өөрөөр хэлбэл гайлын мэдүүлэг илгээгдээд хянагдаж байгаа мó, гайлын үн үнэлгээ татвар хураамжтай бодолтод захин бүрдүүлэлтийн нэгдсэн төвдөр хийгдэж байгаа мó, эсвэл яг одоо гайлын хяналт шалгалтын процесс явж байна гэдэг юм уу, энэ системээс харж одоо хянах бүрэн боломжтой. Ийм одоо дэвшилт технологиг өнөөдөр нэвтрүүлж байгаагаараа онцлогтой юм аа. Гайлын ерөнхий газар